За яг анхаарах нэвтрүүлэгт хамтгаа та бүхэндээ баярлалаа. Одоо үзэгч та бүхэндээ тэр тусмаа яг нөхөн үрчгүү насны за хүүхэд гаргахаар төлж байгаа. За магадгүй үгүй бол таас жирэмсэн байгаа бол өнөөдрийн өгөх эмэгтэйчүүдийн эмчийн зөвлөгөө нь анхаарлаа хандуулдараа гэдэг хэлмээр байна. Бид нар одоо UB Age Center-ийн 3 давхурт байрлах Mom Medical эмнэлэг рүү орох гэж байна. Тэгэхээр тус эмнэлэгт за хамгийн сүүлийн эхоогоор за бүсгүүчүүд та бүхний бидний одоо хэвлэл дотор байгаа ураг маань хэрхэн ягж бойжж байгаа хийгээд за ер нь яхад харуулаад байх нь бас зүг байдгүй буруу юу гэд их мэдчлэн өсгөчүүдийн дунд бол маш олон төрлийн асуултууд байдаг. Тэгэхээр та бүхэндээ яг хэрэгтэй мэдээлэл өгөх чинь тэгэхээр мэрэгжлийн эмэгтэйчүүд юмж яхад орсноор одоо ямар төрлийн ашигтай давуу талыг одоо та бүхэнд өгдөг хийгээд бас хортой юу хоргүй юу за тэр их мэдчлэн та бүхний сонирхж байгаа одоо олон төрлийн асуултанд хариулдах байгаа. Ингээ эмэгтэйчүүдийн юмж цэрэн дулмын ярианд анхаарлаа хандуулцгаа. Сайн байцгаана уу та бүхэндийн өнөөдрийн минь төргий. Өнөөдөр жирэмслэл дүүрэх үйлчлийн талаар мөн жирэмсний эхо онцлогооны талаар та бүхэндээ мэдээлэл хүргэхэд таатай байна. А жирэмслэлт гэдэг маань үрх үрэл тогтсон үеэс эхлэн үүсч хөгжиж цааш үргэлжлэж явдаг байгаа. А жирэмсний эхо онцлогоог анх хизээ үзүүлэх ёстой байдаг вэ гэхлээр сарын тэмдэг ирэхгүй хоцорсон 7 хоногоос дээш хугацаанд жирэмсний тест нэмэх гарсан үед эхо онцлогоонд онцлуулах шаардлагатай байдаг байгаа. Жирэмсний ихэнх үеийн эхо онцлого нь ямар ач холбогдолтой байдаг вэ гэхлээр жирэмслэлт умаан хүндэд байна уу? Умаан гадуурх жирэмслэлт байна уу? Өсөлтгүй жирэмсэн байна уу? Ургийн зүрхний цохилт орж ирж байна уу? Ялган онцлдог учраас жирэмсний ихэнх үеийн эхо онцлого маш их өндөр ач холбогдолтой байдаг байгаа. Миний хойно байгаа энэ аппарат бол General Electronics компани хамгийн сүүлийн үеийн 5D эхо аппарат байгаа. Сүүлийн үеийн эхо аппарат маань хит дууны өндөр давтамжаар бол ургийг үздэг. Тийм учраас урагт ямар нэгэн гаж нөлөө үзүүлэхгүй. Жирэмсний хугацаанд хідэн удаа үзүүлсэн ч ер нь ургийн гаж нөлөө үсэхгүй гэж үздэг байгаа. За тэгээ ургийн гаж хөгжил буюу ямар хугацаанд үзүүлэх ёстой вэ байдг вэ гэхэлэр жирэмсэнд бол эхний хугацаа гэж бас байгаа. 11-13 7 хоногтой хромосомын эмгэг буюу даавны хам шинжийг оншилж болตก. Нөгөө шилний арын хонхорхой зай буюу энтиг бол химжүүлж үздэг байгаа. Одоо ер нь бүх хяналтын эмчнэр маань энти буюу жирэмсний арын хонхорхой шилний арын хонхорхой зайг бол химжүүлдэг болсон байгаа. За мөн хоёр дахь хугацаа нь 18-аас 22 7 хоногтой үздэг байгаа. 18-аас 22 7 хоногтой ургийн тарих, нурууны бүтэц, тэгээд ургийн хоол боловсруулах эрхтний бүтэц, ходоод, цүсний хүүдийн бөөр гих мэт бүх цуллаг эрхтнүүдийг хардаг. Мөн ургийн дөрвөн мөчтийн хөгжил, хуруу гарны хөгжлийг мөн харах боломжтой. Мөн бас үзэж 5D эхоогоор бол ургийн царайг харах боломжтой. Ер нь 5 сартай ургийн нүүр царайг бол харахад бол нэг онцлогооны ач холбогдолтой биш мөртлөө. Яг нөгөө ээж аауд ихэвчлэн ургийн царайных нь зургийг авахыг бол хүсдэгтэй. Хүссэн хүмүүст бол яг ургийн 5D эхоогоор бол харуулж өгч болдог байгаа. За мөн 28-аас 32 7 хоногтой мөн ургийн сүлийн үеийн эхо онцлого хийгдэн мөн бидний хийлт зайлснаар гажиг үзнэ гэж байгаа. Энэ дээр тархины хөгжил, зүрхний хөгжлийг маш нарийн давтаж үздэг учраас энэ заавал хугацаа заасан хугацаануудаа үзүүлэх нь маш ач холбогдолтой байгаа. За 32 7 хоногтой бол ургийн жим 1000 грамаас дээшээ болсон учраас ургийн царай бол тод харагддаг байгаа. За энэ харагдж байгаа манай ургийн царай бол 27-28 7 хоногтой учраас ургийн царай, ургийн гар, хамар, уруулны хөгжил бол маш сайн харагдаж байна. Ер нь бол ургийн гажгийг үзэхдээ бол хоёр тийгэрэл үзнэ гэж үздэг. Нөгөө бидний хараад идэг хараар
их хвчлээ үзэн. А тэгтээ сүүлийн үеийнхээ аппаратууд нь юугаараа даваа талуу ихлээр манай энэхийн аппарат нь бол автоматар химжилтэй зүг гаргах юм бол автоматар өөрөө химждэг байгаа. Тэгэхээр толгойн химжээ, дунд чүмэгний урт хөвлийн тойрогтыг үзэхдээ эрсдэл гаргах нь бол бага гэсэн үг. Шууд автоматар үзээд ургийн жинг тодорхойлоход өндөр ач холбогдолтой гэж үздэг байгаа. Мөн ураг орчмын шингэн тодорхойлно. Тэгээд нүрийн бүтцүүд, профайл бүтцүүдийг тодорхойлж үзэхэд өндөр ач холбогдолтой байгаа. Жирэмсэн байхдаа зөвхөн бид нэр эхо тааруулах ёстой гэж боддог бол эмэгтэй хүн болгон ер нь жилдээ 6 сартаа заавал урьдчилан сэргийлэх үзлэгт хамрагдаж умаа, өндгөвч, дайврууд маань ямар байгаа юм бэ гэдгээ заавал эхо онцлогоор бол шалгуулж байх шаардлагатай байдаг л та. Ер нь хавдраас урьдчил эмэгтэйчүүдийн арт хавдруудаас урьдчилан сэргийлж болно. Мөн өндгөвчний үйл ажиллагаагаа бас тогтмол байнга хинжих хэвээр. Манай эмэгтэйчүүд асуудаг, киста үсч, ойлгонхаа үсч үг гэж байнга асуудаг. Тэрийг бол байнга шалгуулж байх хэрэгтэй. Өвдсөн хойноо биш, өвдөхөөсөө өмнө заавал шалгуулж байх шаардлагатай байдаг. За, энэ зурган дээр харагдаж байна. Манай 27 хоногтой, 27-28 хоногтой ураг маань харагдаж байна. Энэ дээр бол ургийн нүд, хамар, дээд урвал, доод урвал бол нүрийн бүтц бол хэвэн гэж үзэж байгаа. Хүү хүзүүгээ нэг ороосон байна. Энэ бол хүн судас харагдаж байна. Хүмүүс ихэвчлэн асуудаг. Хүүн хүзүүгээ ороогоод аюултай юу, эрсдэлтэй юу гэж бол байнга асуудаг байгаа. Ер нь хүү хүзүүгээ нэг ороосон байхад бол төрөлтөнд бол нэг айхтар нөлөөлөхгүй эрсдэл багтаа гэж үзнэ. 3-аас дээшээ оролцсон байхад бол төрхийг манай төрхийн эмчнэр бол үзэж байгаа. Эхоогоо ашиглаж харж байгаа. Өөрсдөө шийддэг байгаа. Ургийн хуруунууд харагдаж байна. За, мөн хуруу гарных нь хөвжл хэвэн байна уу? Би 6 хуруутай юм аа. Манай хүүхдэд удамших холуу энэ ер нь ургийн гажиг гэж үздэг үү гэж хүмүүс их асуудаг. Энийг бол 5-ын эхоогоор бол бид нэр оншлоод хуруу гарных нь хөвжлийг нээж аваадад бол шууд харуулдаг байгаа. Энэ эхо аппарат маань тэрвэрээ илүү давуу талтай юм аа. За, энэ дээр бол манай хүүхдийнх нь нүүрнийх нь бүтц их хөвчлэн нүүрнийх нь бүтц харагдаж байна. За, ингээ эргүүлээд үзэх юм бол хуруу гарных нь хөвчөл, нүүрнийх нь бүтцүүд харагддаг. Ер нь бол ургийн ажиг үзүүлэх гэж эрэхтэй манай ээжүүд тайван сайхан унтаж амраад өглөөгөр цагаа аваад ирж үзүүлвэл их зүгээр байдаг. Умаа булчин тоонуустай, умаа чангарчсан, алхаж эсвэл машин барьж ирсэн ээжүүд маань бол хүүхдийнхээ царайг харахад бас их төвөгтэй байдаг л да. Тийм, умаа нөгөө чангарсан байдаг учраас хүүхд маань цаашаа харцсан, эсвэл хүүсээ харуулахгүй тийм бас тохиолдлууд илбэг байдаг учраас ер нь сайхан унтаж амраад тайван умаа булчин суларсан тийм үед ургийн гажгаа үзүүлэх гэж ирүүл их зүгээр байдаг. За, энэ нь бол ургийн толгой тархиных нь бүтц бол харагдаж байна. Манайх бол автоматар химжилт хийдэг гэж түрүүн би танарт хэлсэн байгаа. За, ургийн толгойн тойргийг химжиж үзье. Автоматар химжиж байна. 29-7 хоногтой толгой их хөндлөн химжин, толгойн тойрог нь мөн 29-7 хоногтой байна гэж химжигдэж байна. За, өөр нэг чухал үзүүлэлт маань ургийн жинг тодорхойлоход ач холбогдолтой байдаг учраас ургийн толгойн тойрог, ургийн хөвлийн тойрог, дунд чүмэгний уртаар бол ургийн жинг тодорхойлдог байгаа. Одоо жирэмсний ихэнх үеийн эрт үеийн ургийн гажиг гэж бид нар бол тодорхойлж үздэг болсон байгаа. 11-13 7 хоногтой тодорхойлж үздэг. Шилний арын хонхорхой зай мөн хоёрл тестийг бол тодорхойлж үздэг болсон байгаа. Хоёрл тест гэдэг нь юу юм бэ гэхэлээр папей ураг, цуснадах папей ураг, мөн вета хэгэ буюу хроник гнадотрофийн дааврыг бас тодорхойлж үздэг байгаа. Энийг бол хоёрл тест гэж үздэг. 35-аас дээш насны хүмүүст бол тодорхойлж үздэг болсон орчин үеийн шинжилгээний арга байгаа. Энэ шинжилгээний аргыг эхо онцлогоотой хавсран шилний арын хонхорхой зай буюу НТ тодорхойлж үзснээр бид нар бодолт хийж үзэн.
дауны хамшийн хоромсон юмгийг бол жирэмсний эрт хугацаанд оншлох боломжтой, бүрэн боломжтой гэж үзэж Дэлхийн эрүүл мэндийн их хургийн сангаас гаргасан хөтөлбөрийн дагуу бодолтой хийж үздэг байгаа. Манай эмнэлэг бол шилний арын хонгорхойн зайг NT-г буюу эхогоор химжин, манай лаборатори бол ПАП-А, ВЭТ-ХЭГ уургийг бол цусан тодорхойлж үзэж байгаагаараа маш давуу талтай байгаа. Нөхөн үрчхийн нас нь бол 18-аас 45 нас гэж үздэг. Тэгвэл манай жирэмсэн эхчүүд бол 35-аас дээш насндаа бол жирэмслэх тохиолдол бол олон байдаг. Энэ үед бол жирэмсний эрт үеийн шинжилгээ, эрт үеийн эхо онцлогоонд бол цаг алдалгүй хамрагдсанаар ургийн гажиг, хромосомын юм гэхдээ хүүхэд төрүүлэхээсээ бол урьдчилан сэргийлж чадна гэж үздэг байгаа. Манай жирэмсэн ээжүүд эхчүүд ингэж асуудаг л та. Ихэр жирэмсэн байх юм бол хэдэн 7 хоногтойгоос нэг хийж оншлох боломжтой вэ гэж үздэг. Ихэр жирэмсэн ер нь 7-оос дээш хоногтой бол оншлох боломжтой байдаг. Ургийн зүрхний цохилд орж ирсэн мөчөөс эхлэн ургийн зулаа ахар сүүлний хэмжээг хэмжиж эхэлдэг учраас ер нь 7-7 хоногтойгоос ихэр жирэмсэн бол оншлох боломжтой байдаг байгаа. 35 наснаас дээш зарим эхчүүд маань уман булчингийн хавдар буюу хоргоо хавдар буюу миомтой ихэвчлэн жирэмсэн болсон байдаг байгаа. Үндэ санаа зовон зулбах вэ, өсөлтгүй болох вэ, хавдрын хэмжээ томрох вэ гэж бол айдаг. Энэ дээр бол санаа зовох зүйл бол байдаг байгаа. Уман хэмжээ томроод эхлэхийн хэрээр миомны хэмжээ жижигэрдэг. Жирэмсний ихэнх үед бол харин миомны хэмжээ хит том байх юм бол умаага дараад ураг зулбах, өсөлтгүй болох эрсдлүүд бол байж болно. Харин миомны хэмжээ жижигхэн байх юм бол умаа булчин томрохын хэрээр булчиндаа шигдээд жижигэрдэг байгаа. Үн дээр бол санаа зовох асуудалгүй байдаг байгаа. Тэм учраас нөгөө би түрүүнд хилжсэн эмэгтэйчүүдийн жирэмсэн болсон болохоос өмнө болсон бай болоог болохоос өмнө ч бай урьдчилан сэргийлэх үзлэгт 6 сартаа бол зайшгүй хамрагдаж эсийн шинжилгээгээ умаан хүзүүний эсийн шинжилгээ мөн эхо онцлогоо онцлуулж байх нь бол өндөр ач холбогдолтой юм аа гэж дахин сануулмаар байна. Жирэмсний эхо онцлогоо нь бол ер нь хит өндөр дууны давтамжаар үздэг гэж би түрүүн сануулсан хэлсэн байгаа. Тийм учраас манай жирэмсэн эхчүүд маань ер нь эхо онцлогоонд бол цаг тухайдаа хамрагдаж мөн ураг орчмын шингэн гарч уу эсвэл хүү хүзүүгээ ороосон байна уу, ураг орчмын шингэн маань багассан байна уу, тоонус ихтэй байна уу, ургийн жим бага байна уу, өсөлтгүй болчлоо, хөдлөхгүй болчлоо гэдэг юм бибидээ ам дамжуулан ярьж байхаасаа илүү эхо онцлогоонд цаг алдалгүй үзүүлж байх нь бол өндөр ач холбогдолтой байдаг учраас заавал эхо онцлогоонд бол цаг тухайд нь хамрагдаж байх хэрэгтэй. Манай Mo Medical эмгэн хамгийн сүүлийн үеийн технологи буюу General Electronics компани G-Evolution E10 гэдэг эхо аппаратаар бол үйлчилж байгаа. Тийм учраас та бүхэн цаг аван манай эмнэлгээр бол үйлчлүүлээрэ. Манай эмнэлэг нь бол 9-өөс ажлын өдрүүдэд 9-өөс 18 цаг хүртэл ажилладаг. Цаг авах шаардлагатай. Амралтын өдрүүдэд хагасаа өдөр 9-өөс 15 цаг хүртэл ажиллаж байгаа. Мөн цаг авах шаардлагатай байдаг байгаа. Эхо онцлогоо нь 30 минутаас 1 цаг үргэлжилдэг учраас заавал цаг аван үйлчлүүлэх бол шаардлагатай байдаг байгаа. Мөн жирэмсний эхэн үеийн шинжилгээнүүдийг бас давхар авч үздэг. Хромосомын эмгэгийн шинжилгээнүүдийг авч байгаа болохоор манай Mo Medical эмнэлгээр бол зорин үйлчлүүлэрэй гэж та бүхэндээ бол уриалж байна. Манай хаяг бол UBH центрийн 3 давхурт Mo Medical эмнэлэг байгаа.